Аац баримт компани анх 2002 онд Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж эхэлсэн. А маань Говьтай аймгийн салбар нь 2015 онд нэгдэж одоо хүртэл үйл ажиллагаа явуулж байгаа. А манай салбар нь болохоор салбарын захирлыг хамглан миний би олгогч юм зүч бэлгэ туслах ажилтан Бадам ханд гэсэн хүний бүрэлдэхүүнээр ажиллаж байгаа. А манай эм ханган нийлүүлэх төв нь аймаг болон сумдын эмийн сангуудыг эм болон эмнэлгийн хэрэгслээр хангаж ажиллаж байгаа. Манай салбартаа харилцаж байгаа аймаг болон сумдын эмийн сангийн нийт эм зүч болон эм найруулагчид тухайн байгууллагад ажиллаж байгаа бүх ажилчдаа Говьтай аймагт эм хангамжийн байгууллага үүсэж хөгжсөний 80 жил, Монгол Улсад орчин цагийн эм хангамжийн байгууллага үүсэн хөгжсөний 100 жилийн ойм эндийг хүргье. За манай Мос Групп бол Монгол Улсад одоо тэргүүлэгч компаниудын нэг байгаа эмийн хангамжийн салбарт одоо Мос Групп байна. Одоо үүсгэн байгууллагад өнөөдөр 33 дахь жилийнхээ нүрийг үзэж байна. Одоо салбар болохоор зэрэг 2000 оноос эхэлж үйл ажиллагаагаа Мос Фарм гэдэг нэртэйгээр үйл ажиллагаагаа явуулж эхэлчихсэн. Одоо өнөөдөр ингээ 23 жилийн нүрийг үзэж байна. Тэгээд манай ер нь Мос энэ Фарм маркетинг эмийн сангийн одоо гол онцлог нь бол одоо Монгол улсын бүхий л одоо салбар орон нутаг Улаанбаатар хот одоо бүхий салбарт адилхан үн одоо ижил үйлчлэгээр одоо тэргүүлдэг одоо ижил үйлчлэгээ адилхан үн одоо иргэдэд үйлчлэгээр давуу талтай. Тэгээ одоо манай Мос Говьтай компани нь бол одоо яг өнөөдрийн байдлаар 15 хүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаагаа явуулж байгаа. Мос Фарм маркет буюу эмийн сан жижиглэнгийн худалдаа, Мос эм ханган нийлүүлэх төв буюу одоо эмийн сан, эмнэлэг, эрүүл мэндийн төвүүдэд бүөөний үнээр эм бараа эмнэлгийн жижиг хэрэгслийг ханган нийлүүлдэг ийм одоо том компани. Үүний хажуугаар бас одоо манай Мос Косметик, Мос Күнс Фармын одоо худалдааны төлөөлөгчүүд энэ Говьтай аймагт маань одоо энэ бас төлөөлөж яг Улаанбаатар хотын одоо үйл ажиллагааны чиглэлээр ангиж ажилладаг. Сайн бацгаана уу? За манайх болохоор Говьтай нэгдсэн эмнэлгийн эмийн сан байгаа. Дөрвөн хүний бүрэлдэхүүнтэйгээр ажилладаг. Нэг эм зүуч, гурван эм найруулагчтайгаар үйл ажиллагаа явуулдаг байгаа. За манай эмийн сан нь болохоор Алтай нутгийн хүн ардын төлөө эмнэлэг төвтэй эмчилүүлж байгаа болон гадуур стортой хүмүүстэй эм болон эм эмнэлгийн хэрэгслэр жигд хүртээмжтэй хурдан шуурхаа үйлчилж ажиллаж байна. За Аминдим Алтай Хэхэ компани Аминдим эмийн сан анх 2004 оны 10 сард байгуулагдсан. Одоо 19 дэх жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Манай эмийн сан анх эхлэж байгуулагдахдаа 2 хүний бүрэлдэхүүнтэй байсан бол одоо эрхлэгч эм зүүч нэг, мөн одоо жор баригч, нөөцийн тасгийн эрхлэгч нийт одоо 5 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Манай эмийн сан анх 2004 онд байгуулагдсан цагаас эхлээ өдөө хүртэл хүн ардынхаа эрүүл мэндийн төлөө одоо зайлшгүй шаардлагатай эмээр хөнгөн шуурхай тасралтгүй байнга үйлчлэх ийм одоо юутай зорилготой ажиллаж зорилгоон одоо өмнө тавьж энэ зорилгынхаа төлөө бид хамтран ажиллаж байна. За сайн байцгаана уу? Манайх Говьтай эм хангамж Хэхэ компани нь 1943 онд анх үүсгэн байгуулагдсан цагаас хойш тасралтгүйгээр 80 жил үйл ажиллагаагаа явуулж байгаа Говьтай аймагт хамгийн ууган эмийн компани юм аа. За манай компани нь одоогоор эмийн сан болон бүөөний төв гэсэн статустайгаар Алтай нутгийн хаард иргэдэд эмзэн тусламж үйлчилгээ үзүүлж байна. Манай компани нь нийт 8 хүний бүрэлдэхүүнтэй. За манай компани онцлог гэх юм бол оройн 24 цаг хүртэл эмийн сан маань ажилладаг. За мөн мансууруулах сэтгэс нөлөө тэмээр аймагта үйлчлдэг ганц эмийн сан байгаамаа. Ээлт эмийн сан маань 2019 оноос үйл ажиллагаа хэвэн явуулж эхэлж байна. Манайх болохоор 4 хүний бүрэлдэхүүнтэй захирал баасан жаргал, залзай миний би эрхлэгч, тэгээд баярмаа жор баригч, үйлчлэгч нэм сүрэн гэсэн хүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаа явуулж байна. За манай эмийн сангийн онцлог нь болохоор алтайчуудаа эмийн аюулгүй байдал бол стандарт шаардлага ангасан эмнэлгийн хэрэгсэл болон нэрэ хүүхдийн бүтээгдэхүүнээр үйлчлэг үзүүлж байгаадаа илүү онцлогтой. Хэшиг ариун дэлгэрэх эмийн сан 2021 оны 4 сарын 13-наас эхэлж шинээр үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн 7 хүний бүрэлдэхүүнтэй нийт ажилладаг байгаа. Манай эмийн сангийн онцлог нь болохоор 24 цагаар эмийн санд ажилладаг. За сайн байцгаана уу?
намаг ариун билэг гэдэг ариун таалтай хийх компани эрхлэгч байгаа. Тэгээ манай Эмисэн болохоор ариун таалтай гэдэг Эмисэн байна. Манай Эмисэн болохоор 2019 оноос үйл ажиллагаа одоо 4-р жилдээ тасралтгүй үйл ажиллагаа явуулж байна. Тэгээ манайх болохоор 3 ээлжтэй 3 хүнтэй ажилладаг. Тэгээд нэг туслах ажилтан 2 хүн ээлжлээ гарддаг. Манай Эмисэнгийн онцлог болохоор зах дээр үүд учраас хот өдөгөөс их олон хүмүүс ирдэг. Им холбоонд ажилладаг ажилч найз нөхөд хамт олон бүх хүмүүстэй баярын мэнд хүргэе. Тэгээд им холбооны баярын мэндийг хүргэхийн алдамд манай Эмисэг сонгон өөрчлүүлдэг өөрчлөлтөгчтэй бас баярын мэнд хүргэе талархаж байна. Сайн бацхан уу. Манай Эмисэн Төмөн Туяа Эмисэн 2015 оноос одоо хүртэл үйл ажиллагаа явуулж байгаа. 5 хүний бүрэлдэхүүнтэй ажилладаг. Манай Эмисэн нь болоод нийгэм даатгалын жороор үйлчилдэг. Тэгээ бусад им бараа бүтээгдэхүүн, бусад туслах бүтээгдэхүүнүүд бүгд байдгаараа давуу талтай байгаа шүү. Сайн бацхан уу. Мөнхөн шидэт тунгийн Эмисэнгийн эрхлэгч мэдэг бадан байна. За манай Эмисэн маань 2014 онд анх үйл ажиллагаа явуулж эхэлж байсан. Одоо эдгээ 9 жил ажиллаж байна. Одоо өнөөдрийн байдлаар 3 хүний орон тоотоогоор ажиллаж байна. За ард иргэддээ болохоор зэрэг эмээрээ үйлчлээд бас эрүүл мэндийн даатгалын хөнгөлтийн юмар бол үйлчилж иргэддээ үйлчилж ажиллаж байгаа. За үе үеийн одоо ийм ангамж албан агчтай айн баярын мэнд хүргээд ажилтнаа амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Манай одоо Алтай тав 24 эмийн сан шүний эмийн сан гэж нэрлдэг 1996 оноос эхэлж үйл ажиллагаагаа явуулсан. За анх одоо 2 хүний бүрэлдэхүүнтэй байсан. Одоо 8 хүний бүрэлдэхүүнтэй болж байна. За манай эмийн сангийн нэг онцлог гэвэл Гов Алтайд анх удаа одоо 24 цагийн үйлчлэгийг нэвтрүүлсэн гэдгээрээ бид нар их дуртай байдаг. За манайх бол одоо инээмсэглэн ухтаа дилааршуулж идэгэх юм зорилготой хамт олон. За манай хамт олон байна. Сая энэ хангамжийнхаа 100 жилийн Говлтад энэ хангамж үүсгэж байгуулагдсны 80 жилийнхээ өргөн дэлгэр сайхан тэмдэглэж өнгөрөөсөө. За манай байгууллага нь хамт олон байна. Дөрвөлээ ээлж гараатай байдаг. Тэгээ байгууллагын давуу тал маань гэвэл одоо 24 гэдэг утгаараа давуу талаар байдаг. За энэ хангамжийн салбарынханда эрүүлэх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. За манай Эмисэн 1992 оноос эхэлж үйл ажиллагаа явуулж гисэн. Одоо 31 дэх жилдээ ажиллаж байгаа. Одоогийн байдлаар 7 хүний бүрэлдэхүүнтэй Говлтай амьтаа Эмисэнгийнхаа үйл ажиллагаа явуулж байна. Тэгээд ээжээрээ маш их багтдаг. Ээж минь анх Эмисэнгийн их суурийг тавьсан. Тэгээд ажил үйлс нь үргэлжилж дархлааж жаад баяртай байдаг.